орондоо ирсэн сэтгэгдэл ямар байна? Хизээ буцах вэ? Наадам үзэх үү? Эх орондоо хоёроо сайхан байна. 2000 онд би бас 15 насаас зорьсон. Яг 7 сарын башуутай бид давхц таардаг байсан. Тэгээ 25 жилийн дараа одоо их нутагтаа наадам үзэн гэдэг. Тэгээ угаасаа наадам маань 93 наадам бол бид бүгдийг дархлаа. Тэгээ дээл хугацаанд сайхан оролцсон байг л догтлоор байж байна. Та үзэгчийн судлаас үзэх үү? Эсвэл энэ жил сайхан бүртгүүлээд Монгол бүхийн задаг шууд өмсөд гараа гэж бодож байна уу? Ер нь тэгээ залуу байх одоо залууллаа гэж. Залуу байхдаа тийм бол байсан л да. Гэхдээ одоо өөрөө тэгээ мэдлэн сумг тархалцсан хүн тэгээ одоо сав манд өөрчлсөн угаасаа тэгээ задаглан гэсэн ойлголт бол байхгүй. Одоо яг 7 сарын башуутай наадам манд давхцдаг. За 2 өдөр наадмын 2 өдөр ерөөсөө унахгүй гэж маш их хичээж бүр ингэж бие барьцдаг. Тийм сонин мэдрэмжтэй 7 сарын башиг бас өнгөрөөдөг байсан. Тэгэл барилд дуусчаал ухрааж үзэнд өнөд салгахгүй үзэл наадам тэгж үзэж ухтдаг байлаа. Нодлон урьсан манай ээж арангаа хүн эмэм өөр хангаа гэдэг. Ээжигээ дагуулж нутагт нь очиж наадамсан. Бас тэр 2 жилийн харангаа наадам бол сэтгэл их тогтсон. Ээжтэйгээ үзсэн наадам бол үнэхээр сайхан байсан. Ээжтэйгээ үзсэн тэр жилийн наадам сайхан байлаа гэх тээ. Энэд баяр бэлгсэн гэх. Өв соёлоо эрхэмлэж ухтаг ирээдүйг хамтдаа бүтээй. Халзан мөрөгтэй төсөл.